Нүүрсний хулгайчтай хийх тэмцэл одоо шудархан дээ. Ерөнхий сайд зангарагтай ажиллах цаанаас нэг урамтай юм. Ерөөс бужигнуулж байна. Нүүрсний хулгайчтай ширүүхэн дайтаж эхэллээ. Одоо л тэдэнтэй хийх тэмцэл шудархан дээ. Мөнхбат улсын их хурлын гишүүний бүрэн эрхээсээ татгалзах хүсэлтэд өгсөн. Энэ жишгийг аюур сайхан ч дагав. Ийм үр дүнд хүрэн чинээ сансангүй. Одоо арднаас эд тэргүүтнүүд ямар үйлдэл гаргахыг л харъя. Гарцаагүй байдалд орсондоо ерөнхий сайдын атганд орчихсон тодорхой. Оюун эрдэнэ овоо байна, овжин байна. Урд өмнө хизээч ийм олон гишүүн ийм богино хугацаанд дуугаа авалцсан өргөдөл чирэгдэл барьж байсангүй. Сонсгон улсын их хурлын 17 гишүүн авилгалдаа тэмцэх газарт мэдүүлэг өгсөн байна үлээ. Дөнгөж сая гэхэд л улсын их хурлын гишүүн Алтан уян ган хуйг амар төвшин Баатар бэлэг нарын хэрэг шүүхэж шилжлээ. Энэ бол дөнгөж эхлэл. Цаана нь өчнөө бартаа би оюун эрдэнэд. Нин тэргуунд манай намд нүүрсний хулгайч байхгүй хэмээн бүлтэрдэг даргатай намын бүлгээ шахах шаардлага үүснэ. Түүний дараа улсын их хурлтайгаа тэмцэнэ. Цаадуулын гишүүдээ зүгээр ч нэг явуулчихгүй. Хойноос чаргууцалтхан дамжиггүй биз. Ард түмний тус эндэл утгаараа хэрэг болно. Олноос олуулаа харж байгаа нь хамгийн тов зэвсэг болно. Гарцаагүй. Гагц энд имэйл тэр амжилт олно. Эцэст нь прокурор шүүхийн гэж нэг саад байна. Прокурорынхон шалгахыг бол шалгаад явуулдаг. Гэтэл авилгалтаа тэмцэх газраас шилжүүлсэн хэрэгүүдийн 50% нь шийдэгдэг гэж байгаа. Үүнийг засах хэрэгтэй. Ойгүй баян увайгүй залтай прокуроруудыг базах арга олох шаардлагатай. Шүүхийн төрх бол нэгэн дэл болчихсон. Үе үеийн улс төрчдийн ойрын хүрээнийх л дүрчгсэн газар. Чанга тулаан энд л өрнөн чадал шалгандаа. Эвгүүдэд ирэхээрээ өнөө аваргууд парламенттайгаа хувилдаж засгийн газраа огцруулахаар улайрна. За нэг ийм л драм өрнөх нь дамжиггүй. Төгсгөлийг нь харин тааварлахад бэрх юм. Гэхдээ оюун эрднийг хараад байхад гарц шийдэл гаргалгаа олоод сурчсан харагдаад байна. Түүний засаглалын үед авилгалтаа тэмцэх газраас шалгаж байгаа хэргийн тоо 18 дахин, хохирлын хэмжээ 180 дахин өссөн гэдэг статистик бий. Энэ бол мань нэрийн авилгачид нүүрсчдийн бүлэглэлтэй овоо нүдэлцэж байгаагийн баталгаа билээ. Ингээд дүгнэхэд оюун эрдний замнал бартаа саад ихтэйч басгүй гэгээтэй харагдаж байна. Нямбаатарч үнэнхүү тусаар дэмнэж харагдана. Сайшаалтай.